Хамтдаа өнөөдрийнхөө чимээгүй цагийг эхлүүлье. За өнөөдрийн чимээгүй цагийн сэдэв үлгэрлэн харуулж байна уу? Эсвэл гэсэн байна. За Библийн ишлэл Галаат 2:20. Идүүгээ мах боддоо миний амьдарч байгаа нь намайг хайрлаж миний төлөө өөрийгөө өргөсөн Бурхны хүүд итгэх итгэлээр амьдарч байгаа хэрэг юм аа гэж байна. За залбираад эхлэе. Эзэн минь ээ, тэгээд бид таны үгнээ суралцахаар ирлээ. Өөрийнхөө үгээр бидэнтэй үнэхээр яриач. Таны үг бидний үнэхээр өөрчлөх болтгоо гэж залбирч байна. Амен. Өнөөгийн нийгэмд оюутан тамирчдад урд урдынхаас илүү үлгэр дуурайлал үзүүлэх хэрэгтэй байгаа бөгөөд Христэд итгэгч дасгалжуулагчийн хувьд бид энэхүү үйлсэд дуудагдсан билээ. Тамирчид маань өөрсдийн үүрэг даалгавар хэр хэмжээгээ тооцож тоглолтын орой төгс гүйцэтгэл үзүүлээсэй хэмээн бид хүсдэг. Ихэнх тохиолдолд тэд хизээч 100% хүрч чадахгүйгээ мэдэж байхад нь бид тэднийг гүйцэтгэлээр нь дүгнэдэг. Сайн тоглодог тамирчдыг талбай дээр, талбайн гадна ч үлгэр жишээ байхыг бид хүсдэг. Гэхдээ дасгалжуулагчид бид энэ үүргийг хамгийн ихэнд хийх ёстой. Чиний үйлдэл хэлж байгаа үгнээс чинь илүү чанга ярьж байгаа тул юу хийснийг чинь би сонсохгүй байна гэдэг нэг эртний үг байдаг. Хэрвээ бид хэн нэгэнд баярлаа гэж хэлээсэй гэж тамирчдаасаа хүсэж байгаа бол өөртөө эхлээд харуулах хэрэгтэй. Хэрв дүрм дотор малгай өмсөхгүй гэж заасан бол бид ч мөн малгайгаа тайлах хэрэгтэй. Есүс Христ биднийг дуудсан бөгөөд бусдаас ялгарах хүчийг өгсөн. Энэ дэлхийн юу ч биднээс илүү хүчтэй биш. Бид итгэл дээрээ хариуцлагатай байж дасгалжуулагч нараа үг яриа болон үйл хөдлөлөө өөрчлөхийг уриалах хэрэгтэй. Тамирчдынхаа төлөө зөв үлгэр дуурайллыг өөрсдөө эхэлж үзүүлэх хүч чадлыг өгөөч хэмээн бид Бурханаас гуйх хэрэгтэй. За Библийн ишлэл Иохан 20:21. Есүс дахиж тэдэнд амар амгалан та нарт байх болтугай. Эцэг намайг илгээсний адил би бас та нарыг илгээнэ гэвэ. Ром 12:1-ээс. Ах トゥ нараа Бурхны өрөвч сэтгэлээр та нараас хичээнгүйлэн хүсье. Өөрсдийн биеийг Бурханд тааламжтай амьд ариун тахил болгож өрг. Энэ нь та нарын сүнслэг мөргөлмөө. 2-р Тимот 2:2. Олон гэрч нарын өмнө надаас сонссон зүйлсийг бусдад заах чадвартай итгэмжит хүмүүст даатга. Еврей 13:7. Та нарт Бурхны үгийг ярьсан удирдагчдаа сана. Тэдний амьдралын хэв байдлын үр дүнг эргцүүлж итгэлийг нь дуурай гэж байна. Амен. Тэгээд эзний үг үргэлжлүүлэн та бүхэнтэй ярих болтугай.